Яг дараагийн бодлого 33. За энэ их сонирхолтой бодлого. За за ингэж байна. Нэг ийм батархаа л да 49 байх нь 98 гэдэг батархаа энгийн батархаа гэдэг лөө. Тэгээд нэг ийм юу за бүтлгөө гэж л да тэгээд туршлагагүй гэх юм. Туршлагагүй математикч 9-ийн дарангуут үлдсэн тэнцүү байна гэж үздсэн байл л да. Ер нь ийм батархаа байвал 9-ийн дараа л тэгэл энэ батархаа тэнцүү байж болно. Хоёр талд нь 9 байгаа учраас өөрчилж байгаатай адилхан. Тэгээд тэгсэн чинь гай болоод яг энэ батархаа 9-ийн дарсан чинь үлдсэн цифрүүд үлдсэн батархаа нь өмнөх батархаатайгаа яг адилхан утгыг илэрхийлж байгаа байхгүй тий. Тэгээд гэхдээ бүх батархаан дээр тэгж болохгүй шүү дээ хүмүүсээ. Одоо 17 хуваахын 71-ийн 7-ыг дарчиж болохгүй шүү дээ тий. Тэгж тийм ч юм байж болохгүй хаа. За тэнгүүд за энэ нөгөө нэг 10 юм уу 100 ч юм уу тий байдаг штэ. Үржирүүд дээдлийг 10-аар орчуулангууд тэгэл нэмэгдэж ш. Доотлыг 10-аар орчуулангууд дахиад тэг нэмэгдэж байна. Тэгийн дарвал дахиад 3 5 гараад дөнгөтэйгээ тэнцүү гарна гэдэг. Энийг болохоор байдаг л жишээ л гэж үзэх юм л дээ. Tribal гэдэг ч юм за мэдгүй. Тэгэл нэг байдаг. Өлег болсон жишээ гэх юм. Тэгж л ойлгоод. За тэгээд тэгэхээр ийм батархааг ярьлаа шүү дээ. Гэхдээ энэ бол яг ийм сонирхолтой батархаанд бол орохгүй мэл да. Curious fraction гэж дээ. Тэгээд энэ tribal гэж яг юу гэсэн үг юм бэ? Би бас нэг зарим үг яг жигнэс нь мэдэхгүй. Өлег болсон гэж. За төстэй л. Өлег болсон. Өлег болоогүй. Ховор гэсэн үг шүү дээ. Өлег болоогүй. Энгийн биш. Энгийн гэх юм уу да. Энэ бол энгийн жишээ. Тэгээд энгийн биш. Тийм дөрвөн батархаа байдаг гинэ. Тэгээ батархаа утх нь нэгээс баг гэж шүү за. Өөрөлдвөл ихэн доороо гэсэн үг те. Тэгээд би одоо доороо моороо гэж ярихаар мэрэгжлийн бус би тийм математикч биш шүү хүмүүсээ. За тэгээд жиц. Тэгээд дээдл дотл нь ингээд хоёр оронтой юм байна л да. Тэгэхээр ерөнхийдөө тийм дөрвөн батархаа байдаг гэж байна шүү дээ. Тэгээ энэ батархаануудыг үржүүлээд тэгээд lowest common terms гэдэг чинь миний ойлгож байгаагаар бол тултал нь хуваахыг хэлдэг шүү дээ. Тултал нь хуваах гэдэг баха. Юу гэдэг лээ. Нэг үг байгаа. Нэг үг тэр үгийг олоод хэлнэ. Юу гэдэг лээ. Энгийн батархаа тэнгуүтэй тултал нь хуваацсан байвал нэг үг гэдэг шүү дээ. Түр хуваар юу вэ? Энгийн батархааг тултал нь хуваахыг юу гэдэг лээ? Хэвтлээ. Юу гэдэг лээ?
Энэ шүү дээ хураах байхгүй. 42 дугаар хатсан байгаа юм. 42 нь хаана? Эх 4 дээр явчих. 42. Үл хураагдах боторхой гэж байгаа юм шүү дээ. За тэгэхээр энийг толчлон хуваана гэдгийг бол үл хураагдах боторхой болгох юм байна л да. Дээдл доотлол нь харилцаахын тоолно гэж шүү дээ. За үл хураагдах боторхой болгоод эхлээд дөрвөн боторхойгаа үл хураагдах боторхой болгож аваад үржүүлээд тэнгуудын деноминатор гэдэг чинь доотлол нөхөө тий. Доотлын деноминатор гэдэг. Над чиг л ярьж штин тий. Denominator is the bottom number in a fraction гэж байгаа байхгүй. За би бас ганцаарх навчлаа. За тэгээд доотлохын тоог нь оол гэлтэй гэж. За энэ сонирхолтой бодлого. За ер нь бол нэг иймэрхүү юм байна гэсэн үг л дээ. A B хувахан C D. За ингэж үзэж болох байх тий. Адилхан цифр байгаа учраас A B D ч гэдэг юм уу те. Тэгснэ A B D B гэж бас байж болох байх те. Гурван цифрийн тухай л ярьж байгаа шүү дээ. Тэгэнгүүт B A B D D B B A BD. За ийм дөрвөн тохиолдол байгаа гэж үзье л да тий. Гэхдээ ямар нэгэн боторхой яг бол жишээлбэл одоо энэ адилхан цифр нь ингээд нэг талтай байж болох хаа тий. Ягаад ч гарахгүй байх гэж бодож байна. За жишээлбэл 15-ыг хуваах нь 35 гэж үзье л да тий. Энэ ягаад ч яахгүй шүү дээ тий. 5-ын би дарангууд энэ адилхан болно болохгүй гэдгийг илэрхийлж болох хаа тий. Жингэн гэсэн үг шүү дээ. А үрчиг нь 10. Нэмэх нь B. Тэгснэ. D үрчиг нь 10. Нэмэх нь B. Нэг хуваачиж байгаа шүү дээ. Тэнцүү А үрчиг нь B хуваах нь D-г B. За мэдээж энэ B-г дарчихна. B-г дарахгүй шүү дээ тий. Хэлээ. Дарч болно гэж үзэх гэдэг шүү дээ тий. Дарч болно гэж үзэн. Тэгэх юм бол бид нэр одоо эндээс хордлын тэрүүгээр үржүүлээд А үржих нь 10, үржих нь D, нэмэх нь BD. Тэнцүү. За одоо D-г энэ тал руу үржүүлэхээр D үржих нь A, D үржих нь 10. Нэмэх нь BA гэсэн ийм юм гарч шүү дээ. AD. За энэ чи яах ёстой вэ одоо? Энэ хоёр тэнцүү шүү дээ. Ингээ энэ хоёрыг тэнцүү юм чинь дарах нь шүү дээ. За дарж үзье заяа. Тэнгүүд BD тэнцүү AB болчихлоо шүү дээ. Тэнгүүд DA хоёр тэнцүү болох гэдэг шүү дээ. Зөвхөн тэнцүү нөхцөлтөл энэ биелнэ гэж байгаа байхгүй. Дээдл доотлоор нь тэнцүү үед бусад тохиолдолд биелэхгүй л гэсэн юм гарч байгаа шиг байна тийм математик гаргалгаа. Гэтэл манайх бол тийм юмыг нэгээс баг гэдэг байгаа шүү дээ. Тэгэхээр тэр шаардлагыг хангахгүй гэсэн. Тэр дээдл доотлолд тэнцүү болчихор чинь нэгээс багаж яг нэгтэй тэнцэж шүү дээ. Тэгэхээр за. Тэгэхээр бид нэр эндээс юу ойлгосон бэ гэхээр юу гаргасан бэ гэхээр энэ худлаа гэсэн үг тийм. За энийг худлаа гэдгийг баталсан. За саяных шиг энийг худлаа гэдгийг ч баталчих болох хаа. Адилхан л ахлаа. За энэ худлаа гэдгийг илэрхий тийм. Давид саяных бол 2 дахь нь энэ байсан шүү дээ. 51-ийг хуваах нь 58 тэнцүү байна гэж байхгүй шүү дээ тий. 51-ийг хуваах нь 58 чинь 1-ийг хуваах нь 8-тай тэнцүү байна гэж байх уу?
Яаж байхгүй шүү дээ, тийм үү. За энийг би батлах гэдэг яг энэ илэрхий юм байна. За саяных бол зүгээр тоо нэмэгдсэн учраас харьцангуй их багийн зөрүүгээр шууд харьцуулаад харьцуулсан үйлдэлтэйгээр баталчих болно саяны тохиолдол бол. За ийм хоёр тохиолдол байгаа л да. Тэгэл ийм хоёр тохиолдлуудаа шалгаал болохгүй тий. Тэгээд за бодъё. Аахан юм шүү дээ. Ер нь бодлого бодохын тулд ингээд интернетээс янз юм унших, үг орчуулах тийм шаардлагууд юм гардаг шүү дээ. За явандаа цөөрдөлтөө юм уншаад эхлэхээр хэллэгнүүдэд жишээлбэл цэцэд эхэлчихээр гаг болчтой. Эхэндээ бол тэгэл байнга шүү дээ. За манайд чинь юу байгаа вэ? A B D л гэж байгаа шүү дээ тий. За тэгээд за энэ ч ахаа ингээ гүйчин тий. D-ээс ялгаатай байх хэрэгтэй тий. D энэ болчин оруулаа ялгаатай байх хэрэгтэй шүү дээ. Ялгаатай байх хэрэгтэй гэдгийг яаж хангуулах вэ? Хэлбэрхнаар. Нашаад ингэчээ. D тэнцүү 1, D-ээс бага тэнцүү 9. За ингээд ерөнхийдөө давталтуудаа биччихээ л да. 3 дахь давталтлаа л да. B тэнцүү 1, B-ээс бага тэнцүү 9, D. За одоо энд нь ингээл тавьд өгчөж болно л да. Энд нь нөхцөлийн тавьд өгчхөр гарын авчин өстэй тий. Тэгэхээр энд нь л бичиж өгөхгүй бол болохгүй хаа. За тэгэнгүүтээ за ED 2 ялгаатай болсон шүү дээ тий. Одоо би ч нөгөө хоёроос ялгаатай байх хэрэгтэй шүү дээ тий. За одоо бид нэр энийг шалгана шүү дээ тий. За шалгагч. Яг нөгөө юуны дээд дот гэж тий. Уг нь хүртүр ногдорчлоо. Юу лээ нэг тиймэрхүү үг нь 10 жил ах зөндөө заагаал гэдэгс. Дээд дот хоёрын нэг болгоч. Тэгээ ерөнхийдөө үржүүлээд явчихна гэсэн үг. За шалгагчгүй A B D. За ийм ялгаатай 3 тоо бол олцсон. Одоо бид нэг хоёр тохиолдол дээр шалгаж шít хэрвээ A B гүрчг нь 10 нэмэх нь B биг хувахан биг үрчг нь 10 нэмэх нь D явахгүй тий. Тэцүү бигийн дараад A-г хувахан D. Одоо энийг ингэж бутархай бодолт хийж болохгүй амар зөрүү гарна. Тийм болохоор энэ бутархайгаа энгийн болох хэрэгтэй. Тэгэхээр энэ A-г энэ талд нь гаргаад энэ бутархайг энэ талд нь гаргачих гэсэн үг тий. Тэгэхээр арай энгийн болчихно гэсэн үг. Тэгэхгүй болохгүй байхгүй. Бутархай таад ингээ харьцуулах юм бол зэч тэнцэхгүй байхгүй. Зэч тэнцэхгүй болох байхгүй. Юу нь л гарч болно. Бутархай таа бодоод тэгж бодоод. Иймэрхүү энгийн болгож болж байл юм гэж бодчих. За ийм үед бид нэгийг нь олчлаа гэсэн үг шүү дээ тий. Тэгэх юм бол A-н дээр байгаа тий. Ялаа. Биш энэ D-г хаахан.
Биш энийг буруу юм хийчлээ те. Сонирн болчлоо да. Ийм байгаа шүү дээ те. D-ийн талд нь гаргана шүү дээ. Тийм баха. Их сонир харагдсан. Тэгээд ч зүг болно шүү дээ. Манаас ч өгч байна. За тэгэхээр дээд талд нь бид нарт юу үлдэж байгаа вэ гэхээр дээдийг үржих тэнцүү үлдээд байгаа шүү дээ тий. Тэгээд доодыг үржих тэнцүү D үлдээд байгаа тий. Ингээл болчих гэсэн. Энэ нэг тохиолдол нь. За тэгэнгүүт нөгөө тохиолдол нь болохоор би ч урталтаа зөвлөн тий. Энэ тохиолдолд болохоор D урталтаа. Үнэ. Тэгэл би тэгэл ингээд болчих юм. За бидний дээд доодыгаа нэгээс ялгаатай нь шалгах юм байна шүү дээ. Энийг ингээд шалгах ч л да. Одоо энэ тохиолдолд нэгээс ялгаатай байхын тулд нэгээс бага байхын тулд A B гэх юм би A-ийн B-гээс бага байх хэрэгтэй л гэсэн үг тийм. Бага болж шүү дээ. Ялгаатай байгаа ч үгүйсээ. За энэ тохиолдолд B-г байх нь A B нурталтай шүү дээ. Нөгөө талдаа D нурталтай байгаа шүү дээ. Тэгэхээр үлээ. B нурталтай. Тэгэхээр B D нэх байх шүү дээ. Зөв. Энэ тохиолдолд нэгээс бага байхын тулд B-ийн A-с их байх шүү дээ. Энэ тохиолдолд болохоор D-ийн B-гээс их байх шүү дээ. Зөв. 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 За. Юу л гэдэг юм да. За ер нь ямар шугам ботор хаанууд гараад байгааг нь бичиж та тий. Хэвлээд үзээ л та тий. Энэ шүү дээ тий. Цагийн болж байна. За болол юу шууд бодъё. Тэрийн дараа нь очих нь алдах байх. За ямар алдаа гараад байна. Шалга A B D энэ функц аргумент энд параметр дэмжиж чадчих. Глобал авч. За тэгээд out did минутаар бол 100 гэдэг арга гарсан байсан шүү дээ. Did dot. За 100 гарч ий те минийх. Тийм зөв юм ба. Зөв бах та одоо бодвол. Тэгээ энэ хоёр чинь толтол нь хуваахныг арга байгаа шүү дээ. Did dot хоёрыг хамгийн хэрэг багч нь олж байгаа л тэгэл хойлын тэрүүр хаваагач шүү дээ. Тэгээд бид нар бол доотлол хэрэгтэй юм чаа. Хамгийн хэрэг багч зөндөө олсон шүү дээ. Хамгийн хэрэг багчид гэж болно шүү дээ. X-ийн y-гээс X y ялгаатай үед хэрвээ X нь эрсэх юм байвал X тэнцүү X модуль y-тэй. Үгүй бол ялгаатай байгаа шүү дээ. Y тэнцүү Y-ийг модуль. За ингэж болчих шүү дээ. Тэнгүүтээ бид нар доотлон хэрэгтэй юм чинь. Одоо
бид хамгийн их ерөнхий багч нь болцсон. Махан нэрэл нэг даа шүү дээ. Алгач чи тэг байж болох уу? Тэг гарчвал. Тэг гарч болох уу? Тэг гарч болно. Тэг гэдгийг яаж үзэх вэ гэхээр яг олон юм шалахгүй. Яг л зүгээр ингэчээ x тэнцүү max x y нэг нь тэг биш байна шүү дээ. За ингээл болж байгаа. Нэг хөр. Алдаа заасан. Ямар алдаа заасан бэ? Хоохгүй. За 2хан тооштой илэрхий 2 тоог хаачдаггүй юм. Энэ дээр бид нар алдаа заадаг гэсэн. Тийш дээ. Энийг хийж өгөхгүйгээр ингэ юм байна. Ясан золонтой юм. За. Чид. Нэг юм хийж өгөх болохгүй хаа. Болохгүй хаа ч болохгүй гэсэн. Тэгвэл өөрөө тоог тэг тоогаад байгаа гэсэн үг л дээ. Тэгэхээр нөгөө компьютер чинь division by 0 гэдэг алдаа заагаад байгаа. Процессор тийм үйл хийж чаддгүй гэж л хийж өгсөн шүү дээ. Надад. Тэгтэл чадахгүй л хэл та. Сотохгүй юм ч тий. За. За ингээд удаа 800 байх юм гинэ. Хамгийн их ерөнхий багч 8 гинэ. Тэгэлтэй. Бид нар бол 100 ингээд гаргаад авчнаа. Энэ асуудалгүй. 100 тий. Одоо бид нар цаг байна. Дөндөө цаг байна. Тийм учраас ямар санууд алдсан гэдгийг. Хэлмээр санагдаад байна. Харамаа санагдаад байна тий. Одоо энэ эгэлгүй бутархаанууд хэрэг гэдэг. Иймэрхүү бутархаагаар хүмүүсийн толгойг эргүүлсэх хичээл зааж болох юм шүү дээ. Юу гэдэг нь те одоо жишээлбэл 48 байлаа. 49 98. Тэнгүүд шууд 49-ийг хаах нь 98 гэдэг бутархааг ер нь өнгийн бутархааг бүгдээрээ хураах гой аргатай танилцъя. Жишээлбэл 49 гэдэг бутархаа энд 9 адилхан байгаа учраас 9-нд орчээ. Тэгээд энэ 49-ийг хаах нь 98 өөртөө тэнцүү. Тэгэхээр адилхан цифрийн үйл дарчиж болно гэдэг толгой өргөөс хичээл зааж болох юм шүү. Гэхдээ тэр бол нэг өстэй манай мэрэгжлийн салбарын хувьд бол нүгэл шүү дээ. За нөгөөх нь болохоор бэрийн солиод B за. Энэ шууд ингээл заад. Мангар их таалцсан шүү дээ. Тэг шүү дээ. Юу. Энэ цаг болоогоц. Эндич. Заад. Энэ эндич. Одоо манай дөрвөн шийд бол дөрвөлээл хараагаал гарчих хэвээр тэ. Энэ дөрвөл юм ба штэ тэ. 16 64 шалганаа. На 16 64 6-ыг дарах юм ба штэ. Нэгийг хаахан 4. Гарчин тий. 19 95 9-ийн дараалал нэгийг хаахан 5. Байна. 26 65 6-ыг тарлах 25. 13 дарагч байгаа юм штэ. За энэ болохоор энэ нөгөө жишээ штэ.
За. Тэгэнгүүтээ эн чинь болохоор 4 8 болчихж байгаа шүү дээ. Тэгээ энэ бахан 1 1 2 4 ч үржигдээд 8 4 5 5 8 ч үржигдээд 800 гарч байгаа байхгүй. За. Нэг иймэрхүү бодолт байна шүү. За. Thank you. За 33 дугаар бодлогыг нэг иймэрхүү бодож байна.